уурхай чин хоёр орон сууцны хороолол. Эрдэнэ төвлөрийн төрийн өмчит үйлдвэрийн газрын ажилтнуудыг орон сууц цаар хангах 1 метр квадрат талбайн үн 580,000 төгрөгийн үнэтэй 10 давхар 6 блок бүхий 600 айлын орон сууцны хороолол барих. Үйлдвэрийн газрын түүхэн 41 жилийн хугацаанд орон сууц хөгжлөлт хамрагдсан ажилтнуудын бүтэн үе солигдсон. Нийт ажилтнуудын 65.5% нь орон сууцны нөхцлөө сайжруулах, шинээр орон сууц хөдөлгөн авах эрэлт хэрэгцээ байгааг судалгаагаар тодорхойлсон. Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050 хүнд ээлтэй амьдрах орчин, орлогот нийцсэн орон байр зорилтын хэрэгжилтэнд дэмжлэг болно. Монгол Улсын засгийн газрын 100,000 айлын орон сууц, аймаг бүрт 1,000 айл орон сууц хөтөлбөрүүд орхон аймагт хэрэгжиж, шин суурьшлийн бүс бий болно. Агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтэнд дэмжлэг үзүүлнэ. Орон сууцны нийлүүлэлт нэмэгдэж, зах зээлийн үнийн хөрөнгөлийг бууруулна. Ажилтнуудын орон сууцны нөхцөл сайжирсанаар тогтвор суурьшилтад ажиллаж, хөдөлмөрийн бүтээмж нэмэгдэнэ. Улсын хэмжээнд нийгмийн хариуцлагын жишиг аж ахуй нэгжийн хөрөнгө бусад байгууллагуудад үлгэр жишээ болох үйлс төсөл хэрэгжээ. Уурхай чин хоёр орон сууцны хороолол.